Сайн байцгаана уу? За, өнөөдөр надад би сүүлийн үед аягүй TikTok-оор алдаршаад, бас монголчууд, бас ер нь дэлхийн нийтээрээ эмэгтэйчүүд хэрэглээд, за эмэгтэй болон залуу тийнейж охидуудын хэрэглээд байгаа. Wesido би гурван төрлийг авсан. За, энэ гурван төрөл яг ямархуу юм бэ? Бүгдээрээ үзье. Аль нь надад зохиж байна? Энэ нөгөө Монголд байдаг шиг юу байдгүй юм билээ. Монголын шиг нөгөө тийм олон сонголттой байдгүй юм билээ. Тэгээд би харж байгаад хамгийн юуг нь сонгосон. Гурван аягүй хүмүүс их аваад байгаа гурван төрлийн сонгосон. Тэгээ бүгдээр үзцгээе. За, эхнийх нь болохоор ийм. Миний арай жоохон өтгөн. Тэгээ эхлээд энэ нөгөө fixer гэдгээ түрхэх ёстой. Ингээд түрхээд жоохон хатааж байгаад тэгээ L R гэж тэмдэглэсэн байгаа, left right, зүүн and баруун гэж байгаа. Тэгээд энийгээрээ сормуусан дээрээ. Оо, ёстой хөөрхөн байгаа. За, одоо нөгөө талыг бүгдээр үзцгээе. Энэ бүр хэдхэн секунд болно зав, аймар амархан. Та бүхэндээ заагаад өгье. Манай хүү энд орж ирээд жоохон өмөлж мүүлээд байна. Тэгээд нэгэ түрхэхээ мартчих. Гээд түрхээд энэ ерөөс түрхэж байгаа нь мэдэгддэггүй мэн. Харж гин үү? Ямар хөөрхөн юм байгаа. Энэ болохоор number 17. 17. За, одоо дараагийнх нь үзье бүгдээрээ. Ингээ авахд аймар амархан. Ингээл зүүн талынх нь аваад зүүн талд нь, баруун талынх нь аваад баруун талд нь аваад ингээд наач. За, одоо дараагийнх нь үзье. Би бэлдээ тавьсан байгаа. Энэ жоохон дахиад үзэх. Энэ соронзтой болохоор ингээд соронзон шууд ингээд наалдчихдаг юм лээ, аймар амархан. Тэгээ би ер нь бол нөгөө ажилдаа явахдаа дандаа сормуус нааж явдаг. Надад сормуус аймар чухал байдаг. Аяга тэр олон нийтийн газар ажилладаг учраас, олон хүнтэй харьцдаг учраас сормуус наагаад нүүрээ будаад явдаг. Тэгээд байнга савуутай юу наагаад байхаар аюу хэцүү. Сормуус хийлгээ ихээр бас хэцүү байд юм аа. За, хамгийн сүүлийнх нь ийм зүгээр яг өөрийн сормуус шиг гэхдээ аймар хөөрхөн нүд ингээд сэргийж харагдаж байгаа юм. Аймар хөөрхөн юм байна. Гурвуулаа надад таалагдлаа. Гэтэл аль нь илүү хөөрхөн байна та нарт? Баярлалаа.